За, хадагтай. Хадагтай. Austin Powers-ээр гардаг шиг, Beyoncé шиг харагдаж байна. Foxy Cleopatra. Хоёр баачка энд байна. Одоо жоохон family errands явнаа. Costco, Target. Тэгээд ирээд хоёр Game 7 байгаа. New York, Indiana is the first game. Denver and Minnesota. Тэр хоёр хоёрлаа Game 7. All right, let's go. Хоёр захирал унтчихсан шүү. Одоо Costco яваад, тэгээд Costco-оос нэг хэдэн хүнс мүнс, памперс мамперсыг аваад, тэгчихэнгүүтээ биднүүс явж Target ороод хоёр хүүхэддээ сандал харъя гэж бодсон байхгүй юу. Target-д хөөрхөн гутлууд байгаад идэв. Тэгээд тийшээ яваад. Тэгэл гэртээ харина. Би Target-д ороод ирсэн. Хүүхдэд ийм хөөрхөн гутлнууд байна. Би жоохон эвтэйхнийг сонгомоор байгаа байхгүй юу. Надад энэ аймар хөөрхөн харагдаад нөгөө хөлийг бас хамгаалчихна. Гэсэн чинь миний үгийн size байдаггүй. Энд бас аймар хөөрхөн юмнууд байна. Би хөөрхөн хөлийн гарсан, хуруунд нь гарсан сандал бас сонирхоод байгаа юм. Яа юм блэ? Энэ ямар хөөрхөн юм бэ? Ямар зөөлхөн foam юм биш үү? Энэ нь гэхдээ илүү ингээд зузаан хөлтэй санагдсан. За, окей. Чамайг царайг хардаа. Одоо манараад гутлаа өмсөлцөн. Яг таарч. Нэ идэхгүй гэнэ. How's it? Гоё юм. Цамгүй нөгөө тоогоо шалбалцсан байсан байхгүй юу? Тэгсэн чинь тэрийгээ сая хуулаад буун цус. Яучи. Том зай парк чам. Оо. Юмнуудаа авчихсан. Одоо энэ авсан юмнуудын бичлэг юунд орно? Instagram дээр орно шүү. Юу яаснаа Instagram дээр харуулъя. Би хичээнэ монголоор ярина за юу. Хичээ. Харж байгаарай. Одоо хоёрын машины ард ингээд тэрэг. Тэгээ юмнууд одоо хаашаа яаж хийх юм бол гэл. Хүүхдүүдийн доор тавихаас эндээс нэг ийм юмнуудтай. Boba. Tanka, what is that? What's this place? Bubble tea. Ah, good. Tanka. Sit down. Tea. No, миний ах, no. Bubble tea? That's mommy's. Яг энэ тэр strawberry шүү дээ. Yellow. Oh, yellow. Ямар чиний хэлээ? Good. It's banana milk. Yeah. Минийх grape. Энэ хоёр ногоон илэм. Бид чи болон сүртэй юм шиг. Cheers. Cheers. Come on, cheers. Cheers. Чамаа cheers. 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 Аа. За. Би бүр цай маяга барьцыг харчаач тий. Өө, асгалаа. Оо, за. За. Мамагаа яах вэ? Mine. Оо, уучлаарай. За, тэргүй хадагтай суугаарай. Put your drink in the cup holder. Өө, чи бас солио. It's okay, дээрээс нь. За, sit. За, гоё болчихлоо. Yep. Ерөөсөө жижигхэн шидэ юмнууд багтахгүй байгаа чинь. Бас тэнэг байгаа. Bubble tea? Yummy. Би өгөний нэг захиалаад чуги юм захиалсан байхгүй юу? Тэр надад энэ таалагдаад тэг бүгдээр солилцъя. Чи ой чи. За, гэртээ ирсэн. Аа, одоо оройн хоолоо хийж идэх чинь. Тэгээд манайхан өнөөдөр стейк хийж байгаа байхгүй юу? Ой, эрт иднэ. Эрт идчихвэл орой бас гарч алхана гэж бодож байгаа. Аа, стейк ингээд амталсан, зүгээр давс, перц, тэгээд тийм стейкний амтлагчаар. Тэгчихэнгүүтээ энд бас нэг юм стейк байгаа. Энийг болохоор бүлгүүгийн амтлагчаар амталсан. Аа, Iron Age нэг тийм стейк гэдэг байхгүй юу? Энд байдаг like Солонгос мах шардаг газар. Тэрнтэй төстэй болох болов уу гэж бодоод. За, тэгээ өөр юм харъя. Тэгээд энд ингээд жоохон ногоон хуурсан. Энд хоёр хүүхэдтэй, булууны ястай, гоймонтой шүл хийж гин. Манай хоёр нэг ойр будаа идэхгүй байгаа. Тэгээд энд болохоор asparagus төмөс хоёр шарж гин. Тэгээд одоо энэ хоёртой салаадны нэг нь өнөөдөр идэнэ. Тэгээд энээс нэг хоёр юм уу гурван corn чанана гэж бодож. Энэ болохоор шинэ ирсэн амтнаас байхгүй юу? Энийг ерөөсөө өмнө авч идэж байгаагүй. Тэгээд өнөөдөр авч идэх болоод. Энэ болохоор бүр жижигэн жижигэн брокколи, тэгээд улаан ногоон байцаа, одоо bagel chips-ний амтлагч, ломо, бяцлаг, тэ тийм салааднууд бүр аймар амар байдаг. Одоо ингээд шууд аян тийм. Тэгээд Тэгэнгүүтээ дотроо юм амтлагчтай бэлэн одоо хийж иддэг. Тэгээ би бүр аймар. Тэгээд тэгээд задлаад одоо бейглийн амтлагч гэж энэ дээр нь цацдаг зүгээр юм өмчтийн үр шиг юм байдаг. Хэлж байгаа юм байна. Тийм. Тийм үрсэн бяцлаг байна. Тэрнээс тийм. Тэгээ ийм талхнууд байна, crackers хатаачихсан. Тэрнээсээ хийн. Тэгээд юм юу вэ? Гол seasoning нь тэг ингэ болоо. Одоо ингээл энийг хутгаал болоо. Би одоо хутгаад амсаж үзье. Мм. Амар юм. Аа. Чугийн стейк шарах чинь. Аа. Манай цахилгаан грил аймар гоё юм бэл. Бэлгэнд юм цахилгаан грил авсан байхгүй юу? Тэгээд ийм аймар амар. Гэхдээ гэртээ шарахлаар аймар хэншүү гараад тэгээд балкон дээр шарж байгаа юм. Тэгээ бараг нүүрсэн грил. Yeah. Same brand. Хоёулаа Weber. Weber is the best. Тэгээд бид хоёрт бол ийм ах хангалттай. Бүр илүү гарах байх те. Аймар excited. Хүүхдүүд бас идэх байх аа. Манай хүүч стейк нээр. Амхаа шарахтаа одоо би бичсэн шүү. Ямар жоохон юм яар гинэ. Юм хөөрхөн жижигхэн балконтой манайх айл болгон адилхан. Тэгээд хүмүүс манай neighbor бүгдээрээ нөгөө мах шардаг юмнууд юм балкон дээрээ тавьд юм билээ. Тэгэл би л жоохон dangerous гэж бодсон. Гэхдээ гайгүй нэг нь тог нүүрсийг бараг хэрэглэхгүй юм шиг. Олон хүн ирвэл нүүрсийг хэрэглэв. Аа. Ой. За, thank you. This is Coors Banquet. American beer, American steak. Temperature thermometer. Temperature хэмждэг. 400 Fahrenheit орчуулаг бол монголоор хэд юм? Монголоор 200 Celsius. 400 хүрэхэд. Өндөр тавьчих юм шиг. Чиний утас шиг юм лаа. Home tour хийнэ гээд ерөөс амжихгүй байгаа. Гэхдээ яана хамраа очлаа. Тэгээ амжихгүй байгаа. Гэхдээ бид хоёр бас дахиад нэг хэдэн хэрэгтэй юм байгаа байхгүй юу. Тэгээ нэг мөсөн гоё бүх юмнуудаа дуусгачаад хийнэ гэж бодсон. Гэхдээ одоо тэр хийх юмнууд нь жоох удаад байгаа. Тэгээд бид хоёр тойлоо жоохон завгүй байгаад байгаа. Тийм болохоор гэртээ жоох юм хийж амжихгүй байгаа. Тэгээд бүх юмнуудаа гоё хийж эхлээд нэр заавал home tour хийнэ. Бас нэлээд хэдэн юм хийсээ. Тэгээ бас амжихгүй л. Тийм. Гэхдээ манай бид хоёрын одоо энэ хорсон байр маань бол бүр хов хос байсан байхгүй юу? Плитэ байсан, пэч байсан, тэгээд нөгөө Dishwasher. Dishwasher байсан. Одоо аяг таг угаадаг машин. Тэгээд тэрнээс бусад юм бүгдээрээ бүр хов хос байсан байхгүй юу? Тэгээд бид хоёр бүгдэнг нь авч тохижуулсан гэхлээр ерөнхийдөө бол аймар сайн тохижсон байгаа. Тэгж бодвол гэхдээ бас хийх юмнууд зөндөө байгаа. Бид хоёр яг амьдрах хэсгээ жоохон ингээд тухтай байлгах га тэр хэсгээ ингээд илүү юу яцгаахгүй. Анхаарсан. За одоо чууган багшаарч байна. Наа чин гоё болох болоо. Энэ гоё болно. Амталж байна. Бүлгүүгийтэй. Чи давсгүй байсан? No. Энэ жоохон чихэрлэг л болох байх. Яг бүлгүүгээ л болох байх. That's the sound of Йоо, That's the sound of success. Өөх ихгүй. Я би өөх идэв шүү. Я би өршөлтөө тэлгээд байна. Хоёр хүүхдийн хоол авчихсан. Smoke оруулнаа. Гач. Wow. Энэ амталсан тий. Энэ амт энэ дээр маш. Нэ өөхөө хаан грил дээр тавьчих. Ямар гоё юм бэ. Тэгэл аймар халуун чи халдсан чинь. Тэгээ халдчихсан тий яах. Энэ грилний аймар гоё юм юу нь гарсан шүү дээ. Зурааснууд нь. I'm tired. Yummy? I'm tired. Good job. I'm tired. Yummy soup гэж. I'm tired. За баяа. Yummy soup? Noodles ахгүй миний. Okay. Фүфү ингээд миний халуун шүү. Аа. Манай хоёр би жоохон ажиллаад байсан чинь ерөөсөө юу юм? А corn. Corn hot hot ээж фүфү ингээд үгүй за. Тэгээд хоол ерөөсөө идэж чадахгүй байсан. Тэгээд өнөөдөр жоохон шүл ээж өгч. Нөгөө нь аймар халуун өдөр гэхдээ манай хоёр шүлэнд аймар дуртай. Миний хийсэн сайдууд идэж чинь. Тэрэн дээр одоо чам будаа тавиад тэгээд махаа голтод тавьж идчих. Идэхье. Манай стейкнүүд гарч иж. Үгүй миний гүн. Аа. Чи жоохон well done хэлчихлээ. Тэгэхээр it's okay. Энэ бүлгүүгүй. Medium well. This is the bulgogi. Мм. Very good. Аа. Амт нь аймар гоё шингэсэн биш. Манай хүний сандлыг авчлаа. Нэ. За их удаа бид дөрөв энэ бар сандал дээр суучихдаг. Энэ island дээр. Тэгээ нөгөө нэвтрүүлэг тарч байгаа юм шиг. Yeah. Бас жоохон гэрийн таньсан. Би аймар том ширээ сандлуудтай авсан. Тэгэхээр тэрийгээ бараг хэрэглэдэггүй. Гэхдээ олон хүн ирэвэл нөө. Тэгээд одоо хоол идлээ. Манай охин ч гэсэн идлээ. Тэгээд хайртай шүү. Like, comment, subscribe. Хайр шүү гэ. Хайр шүү. Манай хүү хоол идэж байна. She looks very beautiful. So cheers. Cheers. This is beer. Yes..